Усталисын гадаад хэргийн сайд Усталис руу хоёр улсын харилцааг ярихаар ирсэн гэх мэдээ зурагтаар гарч байгаагаар нэгдүгээр бүлгийн хоёрдугаар хэсэг маань эхэлнэ. Аниагийн хүсэн хүлээсэн нохой авах өдөр эцэст нь нийгэм ирж манайгаа руу амьтны дэлгүүр рүү явдیں۔ Ллойд бол Аниад дайнд бэлтгэгдсэн хамгаалалтын нохойнуудыг шахчих санаатай. Тааж өгöж энэ зэрэг тавьж Аниад таалагдах. Ллойдод харин энэ үеэр нууц даалгавар ирж нөгөө хоёртой нойлын өрөө орлоо гэж хэлчихээд явчихна. Тэднийхэн алан хийдэг учраас гол зорилго нь нохойд тэсрэх бөмбөг суурилуулаад Весталисын ерөнхий сайд руу дайрч алаад дайн дэгдээх гэдгийг олж мэддэг. Хоёр орны энх тайвны асуудал яригдаж байгаа болохоор энэ халдлагыг тэд яаж ч байсан зогсоох ёстой болно. Алан хийдэгчдийн хоёр нохойны няван чи гэнэт яг л ирээдүйг мэдэж байгаа юм шиг гүйж исэн хүүхдийг самбарт даруулахаас авардیں۔ Ани харин Йортой зүг өөр амьтны дэлгүүрт амьтдын хүрхнийг гайхаж хөөрч явж байгаад цонхоор түрүүний том цагаан нохойг харж таарна. Тэгсэн нохойны бодолд Йор Аня Ллойд гурав байж идэв. Гайхаал яхаараа энэ нохойнд манай гэр бүл харагддаг лээ гэж Йорт хэлэхгүй дагаж очиод террористуудын гол баримт очино. Яриаг нь сонсож байгаа л баригдаад яг алуулах гэж байсан чинь нохой нь уяагаас чурж ирээд お前はもう死んでいる。何。 Йор Аняг алга болчихоор нь сандраад хүн тулгаалаач гэж боддیں۔ Энэ үед Ллойд өмнө нь Устанигийн хийж байсан Project Able гэдэг нэртэй өндөр IQ-тэй амьтад бүтээх туршилтнаас үлдсэн ухаантай ноход энэ террористуудын гарт орсон учир бэлтгэлтэй байх ёстойгоо олж мэднэ. Энэ үед Аня нохойны бодолд утас дуугарч байгааг харсан чинь яалтчгүй удалгүй тэдний утас дуугарч энэ зэмхийг даган тэр хоёр зугтана. Аня нохойгоо ирээдүйг хардаг гэдгийг мэдээд зугтаж явах зүр тэднийг Йор харж нөгөө алан хийдэгч нар нь ч Аниагийн хойноос гүйнэ. Ани чинь би бүгдийг өөрөө зохицуулаад дахин одтой Аня болно гэж явж байгаа л. За тэгээд Аня яг баригдсан чинь манай Йор гэнэт үсэрч гарч ирээл аварна даа. Нөгөө эрэгтэй нь харин нохойдоо Йорыг ураатай хий гээл тэгсэн чинь нохой нь Йороос айгаад яваад өгнө. Эрэгтэй нь ч зугтаад Йор нөгөө хэдэн гэмт хэрэгтнүүдийг хүлээд цагдаа дуудаж мэдээлэл өгнө. Энэ үед Аняд дахин нохойны зөгнөл орж ирж жаргалтай байсан гэр бүлээ гэнэт Ллойд байхгүй цөхрөлд унсан байгаагаар хартیں۔ Дэлбэрэлт болох үед цаг 5-ыг зааж байгаагаар мөн Ллойдыг нурсан байшин дор үхсэн байгаагаар бас зүүн болон барууны хооронд дайн болохоор боллоо гэх мэдээг харна. Аня чинь хүүшээ ирээдүйд ийм болох юм гэж үү гэд ганцаараа зогсолохоор нохойгоо унаад яваад өгнө дөө. Энэ үед алан хийдэгч нарыг манай тагнуулынхан барьсан байдаг ч толгойлогч нь л бариагүй байдаг. Ллойд сайдын хувцсыг дээрэмдэн зүсээ хувиргаад толгойлогчийг нь хойноосоо дагуулж явсан ч алдаж тэр нь аймаар азгүй Аняг хайж явсан Йортой тараад машинаа ганц шүглүүлээл цагдаад баригдана. Ингээд манай хэнд ч мэдэгдэлгүй муу залуусыг барьсан Йор, аавыгаа аварсан Аня, баруун болон зүүнний энх тайвныг аварсан Ллойд гурав маань аз жаргалтайгаар харин да. Бүр ирээдүйг хардаг ноход болцсон за. Нохой өмнө нь туршилтанд орж их зовдог байсан ч одоо үрд нь сайн ханддаг сайн гэр бүлтэй болсон нь яг л зөгнөлдөө харсан шиг байв. Аня үгэн дэлхийг аварснаа ярьж Стелла одоо авах санаатай байсан ч Ллойд битгий яар гэсэн болохоор өөр төлөвлөгөө зохиож Даймины гэрт очихоор санаална. Уг нь бол нохойтойг нь Даймин сонсчоод шууд хүүе би бас нохойтой штэ манай дээр гэх бах гэж боддیں۔ Шууд нөгөө төлөвөө гүйжиж ол. Аня чинь сөхөрч унаал дэлхийн төгс үлэрлээ гэж тэгсэн чинь Даймин би тийм муухай юм хэлсэн байх даа гэж бодоод нохойных нь нэрийг асууна. Тэгсэн чинь нохойд нэр байдгүй. Нохой гэж хэлээд дахиад фейлдэнэ. Хараад нохойтойгоо зугаалж исэн чинь Аня дуртай Бэлийг алга болгочдیں۔ Яач юу гээл харсан чинь нэг бор нохой зууцсан за. Тэгснээ нөгөө цагаан нохойг нь харчаа шууд хөдөлж чадахгүй байгаад эзэн нь аваад яваад өгнө. Энэ нь Аняд дуртай тагнуулчтай хүүхэлдэйн киноных нь үйл явдлыг санагдуулдیں۔ Нохойных нь хөл Бонд мааны Бэлэгтэй ч адилхан харагдаад Бонд гэх нэрийг хайрлана. За тэгээд Аня маань нохойдоо хамаг юмыг заагаал цуг хүүхэлдэйн киногоо үзэж байгаад унтаад хүн болгоны хайрыг хүргээд авт юм да. Йор гэртээ гутарсан царай, зүсэлсэн шархтай оройтож ирдэг болсон байлаа. Энэ үед харин Бонд Йорыг нүрээ даран уйлж байгаагаар зөгнөдөг. Маргааш нь Йор аймаар царай гаргаж харанхуйд цус дадуулан алхасаар нэгэн байшингийн хохойг тарна. Яг үнэндээ Йор муу хоол хийдэг болохоор гэрэлтэй аюултай байна гэж яагаад цуг ажилладаг эмэгтэйгээс хоол хийхээ сурч идэг л та. Йор ирж Йорын хийсэн хоолнуудыг аимшигтай байсан ч идээд хуучин цагаа дурсана. Эцэг эх нь багад нь нас барсан болохоор эгчийгээ олъё л идэж өссөн байж л дээ. Эцэст нь Йор ээжийнхээ хийдэг байсан шүлийг хийхээр шийдэж тэр нь анх удаа гоё амттай болсон байдаг. Йор гэртээ ирж нөгөө хоолоо хийхэд Аня Ллойд хоёр амттай байгааг нь гайхаж Йор хүнд нь баярлан нүрээ даран уйлна. Бондын харсан зөгнөл ашгүй гунигийн биш баярын нулимс байжээ. Анхандаа алуурчин гэдгээ нууж л гэрлэсэн бол одоо тэрний инээмсэглэл түүнд чухал зүйл болсон байв. Гэхдээ л тун удалгүй. Аня сургууль дээр Бекитэй явж байхдаа Дамианыг харна. Нохойныхоо нэрийг хэлж чадалгүй бүтэлгүйтсэн болохоор нэгэн шинэ төлөвлөгөө зохиосон нь нохойтойгоо авахуулсан гэр бүлийн зургийг харуулах байлаа. Энийг харуулчвал Дамиан. Хүүх, энэ юунтай нохой вэ? Нохойнуудад тултуулж хэн хүчтэйг харцгаая. Эртээ дүл таасанд уучлаарай гэнгүүт нэрийг нь Бонд гэдэг юм гэж хэлнэ гэж бодоол. Өө, аймар дөг нохойтой зэрэг газар унагчлаа гэл харсан чинь нөгөөх нь таахгүй. Аани чинь шок. А тэгсэн тэр зургийг Бекийн харчаад ойдод ухаангүй дурлжнаа. 6 юм байж байна одоо. Дүрслэх урлагийн хичээл дээр хүүхдүүд бүлэг болон хуваагдаж Аня Дамиан хоёр нэг багт орчдیں۔ Анягийн дараагийн зорилго нь Бондыг гоёор хийж Дамианд харуулах болно. Беки нь бол Ллойд хийгээл Аня нэг аймар царайтай юм хийснээ Дамианд харуулад нэрийг нь Бонд гэдэг юм гээл тэгсэн чинь нөгөөдөх нь чи хогонд нэр өгөх дуртай мó гэж авдیں۔ Дахиад бүтэлгүйт чинь. Дамиан болохоор гэр бүлийнхээ сүлд тэмдгийг хийж аавдаа хүлээн зөвшөөрөгдөхийг хүснэ. Тэгсэн Анягийн толгойд шинэ санаа төрвөө. Туслаад хагасыг нь хийж өгөнгүүт Дамиан "Аава, Аня талыг нэгж өгсөн мундаг байгаа үстэй" гэнгүүт аав нь "Мундаг юм аа. Аня гэрийнхнийхээ аваад ир" гэж хэлнэ гэж төсөөлөл хамаг цааснуудаа Дамианд өгөөд туслая гэж хэлдэг. Даанч Аня бүх цаасаа үрээд хачин юмнууд хийгээд тавьчихна. Бүтэлгүйтсэн болохоор Аня гэмсэндээ өөрийнхөө бондод далавч залгаад Дамианд хос сулгаад тавьчих гээд өгчнө. Тэгсэн яг үнэндээ нөгөө Дамианы бүтээл чинь нэгдүгээр байранд орчихсон за. Яасан гэсэн чинь шүүгч нар нь далавч нь урагдсан ч тансаг харагдаж байгаа нь манай улс дайныг даван гарах ирээдүйтэй гэх бодлыг төрүүлсэн гэсэн байдیں۔ Тэгээд бүр болоогүй. Хажууднаас нь үхсэн хүүхдийн цогцсыг хараад бүр нулимсаа тэвчиж чадаагүй гэж авсан. Даанч Дамиан тийм юмыг юу гэж аавдаа үзүүлж идэв гэж яваад Анягийн зорилго дахиад бүтэлгүйтэнэ. Дамиан хүнд цохиулсныг Дамианы аав мэдж байгаа гэж юу ч хэлээгүй байсан болохоор Дамиан аав надаа хэзээ ч анхаардаггүй гэж боддیں۔ Тийм болохоор л ер нь Стелла авах гээд улайраад байд юм байна лээ л дээ. Түн удахгүй явцын шалгалт болж өндөр оноотой хүүхдүүд Стелла харин унавал цахилгаан өгөхөөр болдیں۔ Түүхийн шалгалтын хариу хэлээл Аня аймар дудгаар очсон чинь 13 авсан. Дами 91 авсан байна. Тэгэл Аня чинь түүхийн шалгалтын дээр хэний бодлого уншихаа мэдлээ гэж инээж байгаа л. Багшаасаа болж оройтож харах үеэрээ Аня тэнгэр дэх сарыг харж яг шалгалтын үеэр сар хэрдгийг олж мэднэ. Яагаад ч юм Анягийн бодол унших чадвар нь сар хэрдэлттэй өдөр ажиллахаа болд юм байна л да. Тэгэхээр Аня шалгалтын дээрээ бодол уншиж чадахгүй яг өөрийнхөө мэдлэгээр орох ёстой болчихж байгаа. Ёр Анягийн хичээлийг давтуулахаар Ёрыг дуудаж нөгөөх нь Аня зааж зааж эцэст нь за саяны хичээлийг ойлгоо гэсэн чинь нөгөөх нь аа ямар хичээл гээд Юригийн арга барагдаад яваад өгнө. Ллойд Аняг унана гэдэгт бат итгэж дүнг нь солихоор очих замдаа Дамины дүнг муудахыг оролдсон өөр нэг таниучтай таарна. Дамин Стелла авахгүй бол Ллойд аавтай цэвэрлэнээр уулзах чадахгүй болохоор тэдний гэр бүлийн дайсанд л ийм хийж байгаа юм байна гэж бодоод дүнг нь эргүүлээд сайн болгочихно. За тэгээд Анягийнхыг харсан чинь нөгөөх нь чаавас хичээж байгаад унахгүйхэн шиг хийцэн байдаг болохоор засахгүй гэмтэн үлдээж Аня Стелла аваагүй ч өөрийн хүчээр цахилгаан өлгөө үлддэг юм даа. Аавынхаа яриаг нууцаар сонссон нэгэн хүү компани Death Bond Group-ээс болж дампуурах гэж гэж ойлгоод Дамианд өс санаж түүнийг гүтгэхээр оролдоно. Тэгсэн нөгөө тагнуулж хүсэлсэн хүн чинь энэ бачка байсан мэт таардیں۔ Дамиан хэцүүдэхэд Аня Дамианы талд орж довтлуулаад авна. Нөгөө хүн чинь би ядуу болж байгаа болохоор сургуулиас гарах гэж байгаа энэ тэр гэж өрөвдүүлээд сургуулийн хүүхэд болгон дуртай зүйлийг нь хийж өгч дуулан үдэж гаргана. Нулимс дуслуулаад үдүүлээд явсан чинь яг үнэндээ аавынх нь компани хэцүү байдалтай байхад Дамианы аавын компани тусалсан болж таардیں۔ Маргааш нөгөөх чинь дахиад эргээд сургуульдаа явна. Удалгүй Fiona Frost гэх залтай, хүйтэн цустай, ямар ч даалгаврыг нөөц цавчлалгүй хийдэг гэгддэг эмэгтэй Lloyd-тэй цуг ажиллах даалгавар авна. Нөгөөх чинь Lloyd-ийн гэр лүү очиод хүлээх үедээ Йорыг үгүй хийж, Йоргийн оронд өөрөө Lloyd-ийн эхнэр болж жүжиглэх санаа өөрлөдیں۔ Ани чинь гайхаад яг яагаад байгаа юм бол гэсэн чинь яг үнэндээ Lloyd-д аймар хайртай болж таарна. Йорыг дотроо шүмжлээд би Анигийн ээж байсан бол тэгэх байсан, энгүүлэхгүй байхаасан. Ээж нь байсан бол би яг зөв баримт нь оруулж Стелла авдаг машин болох байсан гээл. Энэ ээж нь байсан бол Ани ч шүүсээ шахуулах байжээ. Аз жаргалтай байгаа гэр бүлийг нь харсан Фиона Ллойдын өмнө нь түүнд хэлсэн ямар ч сэтгэл хөдлөл байсан дээр битгий хүнд үзүүл гэж хэлснийг дурсана. Фиона Йороос эхнэрийнх нь байр суурийг авах талаар бодсоор тэрний даалгавар нь задарвал дайн үүсэж болзошгүй кодтой зургийг өөрийн болгох байдаг бөгөөд авахын тулд агаарын теннисийн тэмцээнд оролцож элдэв юм босоор даалгавраа амжилттай биелүүлсэн байдаг. Фиона чинь би ийм мундаг юм чинь эхнэр нь болох ёстой гэж бодоод Йорыг агаарын теннисийн дуэлд дуудана. Йор маш их хүчээр бөмбөгийг цохих гэсэн ч алдаад тэгсэн мөртлөөсөө л нөгөө бөмбөг нь бутарчдیں۔ Фионаг гайхаад ангааж явахаар Йор дахин цохиж нөгөөх нь дууны хурдаар Фиона руу очиод 音よりも早く эрчэнтэй савааг нь угалчдیں۔ Ингээд хожигдож уурласан Фиона маань яваад өгдөг юм даа. Йор хаягдах вий гэж яагаад гутраад байсан чинь хөршүүд нь Ллойдыг гараар тавьж ийн гэж хов яриад Ллойд за болохоо байлаа гэд үл ойлголцлоо засахын тулд Йортой цуг бааранд орно. Йор чинь одоо намайг хаяхна гэж бодоод юм ууцсан чинь согтоод агсан тавьж гарнаа. Ллойд харин түүнийг өөртөө сайн юм байна гэж бодоод өөр эмэгтэйчүүдтэй харьцдаг шигээл уран цэцэн үг ашиглаад ойртсон чинь Йор ичээд цөм эхлээд хаядیں۔ Тэгэл Ллойд чинь за уучлаарай надад сайн биш байсан байна гэж бодоод ухаан алдна. Сэрэт харин Йорд түүнийг орлуулах ямар ч бодол байхгүй гэдгийг хэлж тайвшруулахад Йор ч баярлаж өөрийгөө тэдэнд хэд тассанаа ухаарна даа. Беки Аниг Дамианд тэнэллэхийн тулд дэлгүүр цугсаж янз бүрээр хувцаслаад бас. өөрөө хөөрхөн болж Ллойдыг ёроос булаачих санаатай. Аня харин Бекид хос түлхүүрийн улсаар авч өгөн нөхөрлөлөө улам бататгана. Том корпорацийн охин болохоор Беки дандаа их зан гаргаж нэг ч найзгүй байдаг байсан ч анх удаа найзтай болсон нь манай Аня байдаг. Эден сургуулийн цуглаан нь зөвхөн эзэн хааны эрдэмтэд гэх цолтой хүүхэд болон тэдний эцэг эхийн уулздаг цуглаан юм. Тэрэнд нь улс төр, урлаг спорт гээд дан өндөр зэрэглэлийн хүмүүс ирдэг юм байна л даа. Дамиан аавыгаа ирэхгүй байх гэж бодоод явах гэж байсан ч Аня зогсоож, би чамайг шалгалтан дээрээ 50 авсныг чинь мэднэ. Би өөрөө 13 авсан болохоор ойлгож байна. Гэхдээ л би аавдаа хайртай болохоор муу авснаа зоригтой хэлдэг энэ тэр гэж байгаад цуглаан руу эргээд очиволно. Ллойд харин Анягийн түлхүүрний хосрыг ховлж Дамианаар албаар орлуулаад юм ярин цаг нөхцөөж аав нь ирэх хүртэл байж чаддیں۔ Тэгээд Ллойд Донованаас охин нь Дамианыг зогсныг ярьж уучлалт гуйгаад энэ уулзалтаараа дайны тухай юу гэж боддгийг нь олж мэдэхээр зорино. Таанч нөгөөх нь холгоохгүй. Тэгтэл Ллойд шантралгүй эцэг эх байх ямар хэцүү байдгийг ярьж хичнээн завгүй байсан ч хүүдээ цаг гарган ирснийг нь хэлж Дамиан аавыгаа маш их хүндэлдэгийг охиноос нь сонссон энэ тэр гэж зохиогоод ёстой буурч өгнө. Тэгээд энэ удаа бол хангалттай ярьчлаа гээд явхад Дамианд Аня болон Ллойдын хэлсэн үг бодогдож зориг орон эцэгтээ сургууль дээр нь болсон сайн муу бүхнийг хэлж урмын үг авна. Ийнхүү даалгавартай ахиц гаргасан Ллойд маань гэртээ харьж Аня маань зүүдэндээ ярьсаар нэгдүгээр бүлгийн хоёрдугаар хэсэг маань дууссан юм даа. Season 2 нь одоо ч гарч байгаа болохоор үзэхийг хүссэн олон хүн байх юм бол гарч дуусахаар нь оруулнаа. За тэгээд таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Bye bye.